Тэгэхээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт төр бол гол асуудал бол гишүүдийн тоог нэмэгдэх асуудал байгаа. Өнгөрсөн оны 7 сарын 15-ноос хойш нийтдээ 60 гаруй уулзалтыг орон нутгад би Ховд аймагта хийсэн. Дээрээс нь 4-5 аймагаар явж иргэдтэй уулзалт хийсэн. Энэ уулзалтын үеэр иргэдийн гаргаж байгаа гол санаа бол 100 ямаа 60 ухна гэхчээр 152 гишүүнтэй болох тухай асуудлыг дэмжихгүй байгаа. Тэгвэл зарим иргэд бол энэ гишүүдийн тоог нэмэх нь зүйтэй гэж, өөрөөр 100-аас дээш давуулгаар нэмэх нь нэмж болох юм а гэдэг ийм сандыг хэлж байгаа. Тэгвэл энэ дээр бас зөвдгөх шалтгаан байна. 1992 оны анхны ардчилсан сонгуулиар нийтдээ 900 мянган сонгогчтой байж, тэр үед нэг их хурлын гишүүн 12 мянган сонгогчийг төр төлөөлдөг байсан байна. Гэтэл өнөөдөр 2200 мянган сонгогчтой болсон байгаа. Нэг иргэн 29 мянган сонгогчийг төлөөлдөг болсон байна. Жишээ нь би одоо Ховд аймгийн иргэдтэй бол сумын иргэд, багийн иргэдтэй ямар ч асуудал уулзалт хийгээд явж болж байна. Гэтэл энэ сонгон айхын дүүрэг, баян зүрх дүүрэг дээр 400 мянган хүнтэй их толгойн мэддэхгүй, тэнд ямар ч одоо гишүүд төлөөлөх тухай асуудал ерөөсөө байхгүй. Ийм нөхцөл байдалд бол тодорхой хэмжээгээр их хурлын гишүүдийг 99 хүртэл нэмэх ийм одоо байр суурь бол би ийм байр суурийг бол би илэрхийлж байгаа.